Зум дотоодын хотгочлуулах газрын 30 жилийн энэ онд тохиож олон бүтээлч ажлуудыг хийж байна. Тус газрын нийт 35 ажилтан албан хаагчтай бөгөөд 30 жилийн ойн баяраа энэ оны 9-р сарын 22-ны өдөр тэмдэглэн өнгөрүүлэх ба өөрсдийн сүлд дуу клип хүндэтгэлийн өргөөг барьж ашиглалтанд оруулах шагнал урамшуулал, тэмцээний уралдаан зэрэг үйл ажиллагаануудыг зохион байгуулж байна. Үүний нэг болох Төв аймгийн төрийн үйлчилгээний албан хаагчдын дунд спортын тэмцээнийг 9-р сарын 16-ны өдөр 11 багийн 90 гаруй тамирчдын дунд зохион байгууллаа. Энэхүү тэмцээнийг төрийн үйлчилгээний албан хаагчдын дунд зохион байгуулж буй анхны томоохон тэмцээн хэмээн албаныхан онцолж байлаа. За энэ он бол манай Цуумуудад бидний түүхэл үйлдвэрлэлээр дүүрэн Цуумуудын 80 жилийн ой болсон. Одоо Цуумуудын хотгочлуулах газрын 30 жилийн ой одоо 9 сарын 22-нд болох гэж байна. Үүнтэй холбогдуулж манай байгууллага 130 жилийн өгцөн 30 бүтээлч ажил хийж ялангуяа ажилчдын нийгмийн асуудлыг одоо сайжруулахлаар нэлээд төлөвтэй ажил хийсэн. А энд бол бид хүн ажилчдын одоо хүндэтгэлийн өргөө бариад одоо үндсэндээ дуусч байна. Одоо 30 жилийн агаар нээн. А мөн одоо аж ахуйн аргаар бид бас мөн ариун цэврийн боловсон нойл хийж мөн дууслаа. Мөн одоо 8 машины том машины гараж барьлаа. А мөн одоо аж ахуйн ашиглаад болон хашаага одоо төгссөн. Цуумуудын 80 жил тогтож бид бүхэн Цуумуудын хамгийн газрын засварыг зогсоор 20 гэдэн мянган төгрөний сая төгрөний засвар хийсэн. А мөн тодорхой ажил бол 17-р байрны тогломын талбайг ижилхэн шинчилсэн. За ийм ажлуудыг бол одоо бас нэгэн ажил хийсэн. За манай арга хэмжээ энэ 22-нд болно. 22-нд болох бол нэг бүрэн цаар хүрээтэй болох нь одоо тодорхой байна. 22 оны 9 сарын 22-ны өдөр болно. А нэгэн одоо бас шагнал дурамшил нэгэн хамруулж байгаа. Тийм учраас манай байгийн үйл ажиллагаанд оролцох үүрэг нэ. Мөн аймагуудын одоо тэн дээр аймагуд бас нэг урлагийн аймагт ирэх юм. Тэр бүх аймагуд. А мөн манай Төв аймгийн бас алдар туутай дуучид одоо дууссан концерттэй. Тийм учраас тэнд одоо өргөн оолсон. Тэгээд дараагийн энэ бол бид бүхэн хүнд итгэлийн өргөнийхөө нээлтийг одоо хийнэ. Тус тэмцээний гар бөмбөгийн төрөлд тэргүүн байрт хөдөлмөр халамж үйлчилгээний газар, цагуур орчны шинжилгээний газрын баг тамирчид, дэд байрт хүмүүн зохицолбор сургууль гутгаар байрыг орон нутгийн өмчийн газар татварын хилцэн баг тамирчид тус тус эзэлсэн байна. Сагсан бөмбөгийн 3 харьцах 3 эрэгтэй төрөлд тэргүүн байрт хөдөлмөр халамж үйлчилгээний газар болон цагуур орчны шинжилгээний газрын баг, дэд байрт ирээдүйд зэрлэг гутгаар байрт нэгдсэн имлэг орсон бол эмэгтэй төрөлд тэргүүн байрт орон нутгийн өмчийн газар татварын хилцэн баг, дэд байрт 5-р сургууль гутгаар байрыг хүмүүн зохицолбор сургууль тус тус эзэлжээ.